Монгол Улсын хурлын дарга Зандан шатрах хаан үйлдвэрийн 17 дугаар хороо 29-р тойргийн 1-р хэсэгт саналогдлоо. Монгол Улсын засгийн газрын бодлогыг хэрэгжүүлэх нөгөө талаас нутгийн өөрөө удирдах удирдлагыг сонгох чухал сонголт учраас иргэн бүр үүргээ биелүүлж оролцох ёстой гэдгийг тэр яронцолж байна. Оронтгийн сонгуул бол бас Монгол Улсын засгийн газар нэгдсэн бодлогыг хэрэгжүүлэх нөгөө талаас нутгийн өөрөө удирдах хэсгийг хэрэгжүүлэх ийм чухал нутгийн өөрөө удирдах байгууллагыг сонгож байгаа чухал ач холбогдолтой сонгуул. Бидний дэргэд сонгогчдыг сонгуультай идэвхтэй оролцохыг уриалж байна.